Эцсийн мөч хүртлээ явна штэ. Эцсийн мөч хүртлээ хэн явж чаддаг юм бэ? Ман танаар л явж чаддаг шүү дээ. За, зүүн шилжсэн, баруун суучихсан. За, Узбекийн тасалж жуулагчийг хэтэрхий орилоо гэж санууллаа. 6-4 онооны харьцаа. Дахиад шилжсэн. За, авсан, баруун алдлаад авсан, дутуу алдсан, дагаад таасаад шилжсэн Наврузов. Шултан татангууд дагаад дурлаад авсан. Зөрөөд авсан, баруун сугдаа тасаад ирсэн. Оноо салаагүй байгаа, шилжсэн, мастаа. Гаргаад ирсэн Наврузов дадалжлаад гаргаж ирсэн Наврузов. Зөрөөд мордсон, мордоо гараа гаргаж, одоо гараа гаргаж, 2 оноо, 2 оноо, 2 оноо. Тийм байлгүй дээ. 6-4 онооны 6-4 сүүлийн болж ирсэн. За, 18 секунд. За, тайван байгаарай. Байнгын 2 оноо. Харцаагүй байцгаая. За, челленж шийдсэн. За, Узбекийн талд тэгэлдээ санаатай шидэж байна. Манай хүн ард нь үлдсэн. Манай хүн ард нь үлдсэн. Coach! Go, go, go! За, том дэлгэцэн дээр одоо ордны Караоке аренагийн том дэлгэцэн дээр гарч байгаа. Гараа гаргаад авсан шүү дээ манай малмаар тийм. Хамгийн гол нь зүүн гараа гаргаад авсан. Тэгэхээр яах вэ? Челленж хийгээд амжилт олоогүй учраас 7-6 болох ёстой онооны харьцаа. Дөрмийн дагуу тийм ээ, тийм тэгэлгүй яах вэ? Гэхдээ хугацаа байна, хугацаа байна 7-6. 8 секунд. 18 секунд. 18 секунд, 18 секунд юм л да. Узбекийн тасалж сая ингэж санаатай байж шүүгчид шийдвэр гаргасан. Улаан цайм манай манц дарангийн оноо. За, шар хуудас өглөө Узбекийн шүүгчид. За, Ариун Олимпийн түүхэнд анх удаа Монголын тал шүүгчийн шийдвэр одоо бас ашигтай сайхан гарч байна. Гэхдээ энд найрч болохгүй, 18 секунд байна. За, сугдсан, хастаа сугдсан. Шувтаад давсан, шидсэн, шидээд зөрөөд дахимдсан, дахимдаад дарсан, зөрөөд дахиад дарсан, хастаа сугдсан. За, сүүлийн 10 секунд. Шагаад явсан. За, 8 секунд. За, шидсэн. За, дайрсан. За. Цаг дуусч байна. Цаг дуусч байна.